Ерөнхий сайд зандан шатрыг огцруулах асуудал нь үндсэн хууль зөрчсөн зөрчөөгүй гэж гишүүд маргаж эхэллээ. Монгол улс Орос улбаны улсаас цахилгааны хамааралтай гэдгийг дахин сануулсан өдөр боллоо. Эрүүл мэндийн салбарын ажилчид өнөөдрөөс суулт хийж эхэллээ. $300 гаруй сургууль цэцэрлэг хугацаагүй ажил хаялтад нэгджээ. Улсын хурал дээр харьбины гэрээг хянан шалгах төр хорог байгуулах ажил хашиллаа. Оройн төргийн үзэгчтэй Тэнгэр телевизийн 7 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу. Өнөө өглөө улсын хурал ерөнхий сайдыг огцруулах хэсэг асуудлыг хэлэлцэх байсан. Гэсэн ч чуулганы хуралдааны эрт одоо хэрэн 50% хүрэхгүй байна. Учир нь Монгол Ардын намын зарим гишүүд ерөнхий сайдыг үндсэн хуулийн бус аргаар огцруулах гэж байна гэж үзэн эсэргүүцлээ илэрхийлж чуулганы танхимд орж ирэхгүй байгаа юм. За нөгөөтэйгүр ардчилсан намын зүгээс ерөнхий сайд улсын хурлын дарга хоёрыг огцруулах асуудлыг хамтд нь хэлэлцэх ёстой гэдэг улс төрийн шийдвэрт хүрч улмаар улсын хурлын дарга дэрэгдэх зөвлөлд зарчмын шаардлага хөрвүүлсэн. За ингээд төд төдлийн улсын хурлын дарга өөрийн хүсэлтээр огцрох өргөдлөө өгсөн. Ингэснээр тун удахгүй ерөнхий сайд улсын хурлын дарга хоёрыг огцруулах асуудлаар чуулган эхлэхээр хүлээгдсэн байдалтай байгаа байна. За энэ тухай мэдээллийг төрийн ордонд ажиллаж байгаа сүрлэгмаатай холбогдож хөрөх болно. За яг одоогийн байдлаар нөхцөл байдал ямар байна? Энэ мэдээлэл хүргэж сүрлэгмаа. Оройн төргийн үзэгчтэй Тэнгэр телевизийн сурвалжлах баг төрийн ордоноос мэдээллийг шууд дамжуулан өгч байна. За яг одоогийн байдлаар улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааныг зарлан хуралдуулахар товсон хэдий боловч улсын хурлын гишүүдийн хувьд бол эрдсэн бол 50-аас дээш хувьд хүрээгүй учраас улсын хурлын чуулган нь бол хуралдаагүй хүлээлтийн байдалтай юм. За тэгэхээр яг өглөөнөөс хойш юу болж өнгөрвөө? Яг энэ ерөнхий сайд болоод улсын хурлын даргаыг огцруулахтай холбоотой асуудал юу болоо гэдэг та бүхэн цаг хугацааны дараалал эмэг цэгцтэй хүргэе гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр бол хоёр чухал хойшлогдсон төрийн байгуулалтын байнгын хорооны хурал яг хуралцсан байгаа. За ингэхдээ бол санал хураалт явуулсан. За энэ үеэр бол ерөнхий сайд зандан шатрыг огцруулах нь зүйтэй гэдэг санал бол дэмжигдээгүй буюу 22 гишүүний 19-нд дэмжээгүй татгалзсан санал өгч за 3 нь бол огцруулах нь зүйтэй гэдэг саналыг бол өгсөн байгаа. За нэг ёсондоо бол төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүдийн олонх нь ерөнхий сайдыг огцруулахаас татгалзсан гэж хэлж болно. За яг үүний дараагаар бол засгийн газрын гишүүд тэргүүтээ одоо Монгол Ардын намын зарим гишүүдийн зүгээс бол мэдээлэл хийсэн. За тэдний хэлж байгаагаар төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүдийн олонх нь бол одоо засгийн газрыг огцруулах саналыг дэмжээгүй нь бол цаагаараа үндсэн хуулийн бус аргаар засгийн газрыг огцруулах гэж байна гэдэг агуулга мэдээллийг бол хийсэн байгаа. За тодруулах юм бол яг энэ төрийн байгуулалтын байнгын хорооноос гарсан саналыг бол улсын хурал дээр яг энэ байнгын хорооноос гарсан саналын томьёололоор бол санал хураалтыг явуулах нь зүйтэй гэдэг зүйлийг бол булган тавиад тэргүүтээ гишүүдийн зүгээс бол тэр одоо гишүүдэд бол ярьсан байдаг. За тэгэхээр яг энэ үндсэн хуульд бол яг энэ улсын хурал ерөнхий сайдыг огцруулахдаа бол улсын хурлын гишүүдийн олонхын саналаар шийднэ гэдэг заалт бий. За гэтэл яг энэ заалтын дагуу биш яг төрийн байгуулалтын байнгын хорооны гарсан саналын томьёололоор санал хураах гэж байгаа нь бол үндсэн хуулийн зөрчилтэй гэдэг зүйлийг бол одоо жавхлан учрал бямцагт нарын гишүүдийн зүгээс л ярьсан байдаг. За тэгвэл нөгөө талаас буюу яг энэ ерөнхий сайдыг огцруулах саналыг гаргасан гишүүдийн талаас юу ярьсан бэ гэвэл энэ бол ямар нэгэн үндсэн хуулийн зөрчил яахгүй. За энэ төрийн байгуулалтын байнгын хорооноос гарсан саналын томьёололоор санал хураагаад огцорсон ерөнхий сайд бол 2-3 жишээ бий гэдгийг бол дурдж ярьсан байдаг. За тэгэхээр энэ гишүүдийн зүгээс бол өмнөх кейсүүдийг дурдсан. Ялангуяа Эрдэнэт болоод улсын хурлын одоо ерөнхий сайд асан алтан үеийг огцруулахад бол яг энэ төрийн байгуулалтын байнгын хорооноос гарсан саналын томьёололоор санал хураалж огцруулж байсан гэдэг мэдээлэл өгсөн байгаа. Нэг ёсондоо энэ бол ямар нэгэн үндсэн хуулийн зөрчилгүй гэдэг ийм хоёр зүйлийг ярьж байгаа. За тодруулах юм бол яг энэ цайн зориг нарын гишүүдийн зүгээс бол улсын хурлын дэгийн тухай хуулиар бол их авч одоо заалтын тайлбарлаж ярьж байгаа бол за нөгөө талаас одоо бямцагт нарын сайд нарын зүгээс бол одоо үндсэн хуулийг бол иш татаж ярьж байгаа. Тэгэхээр энэ хоёр үзүүртэй мэдээллийг бол ярьж байгаа. Хоёр тал бол өөр өөрсдөө хуулийг тайлбарлаж байгаа. Тэгэхээр яг юу гэж ярив, үндэслэл нь юу вэ? Ямар байр илэрхийлвэ гэдэг яриаг бид та бүхэнд иргэн сатглаа. Үндсэн хууль заасан томьёолоор санал хураах ёстой байтал байнгын хороон дээр одоо ерөнхий сайдыг огцруулахыг дэмжихгүй гэсэн томьёолоор санал хураалгаж өөрөөр хэлэх юм бол их хурлын гишүүдэд юм хуультай танилцах боломжийг хааж байгаад дээрэс нь конопондо хүрэхгүй байдлаар засгийн газрын одоо үндсэн хуулийн бус аргаар унгаах юм одоо үйлдэл хийх гэж байна. Энэ үйлдэл хийх гэж байгааг байнгын хорооны дарга бас өөрийнхөө эс үйлдэлээр харууллаа. Булган туяа улсын хурлын дэд дарга бас албан ёсоор бидэнд байнгын хорооны томьёололоор санал хураалт явагдана гэдгийг хэлсэн.
манай одоо улсын их хурлын гишүүд маань гинт одоо манай засгийн газарт одоо хайр зарлаж өнөөдөр бүгдээ огцруулахыг дэмжихгүй гэж одоо төрийн байгуулалтын байнгын орон дээр саналаа өглөө шүү дээ. Ингээд дэмжээгүй саналыг дэмжиж гэдэг ийм одоо хууль зөрчсөн санал хураалтыг явуулж 64 хэрвээ давахгүй бол засгийн газар огцорсон гэдэг ийм одоо шийдвэр гаргахаар ингэж ажиллаж байна. Тэгэхээр энэ бол увайгүй үйлдэл. Энэ бол засгийн газрыг одоо хууль бусаар огцруулах арга зал ов мэх юм байна гэж ингэж үзэж байгаа. Засгийн газрыг огцруулах энэ асуудал маань өөрөө үндсэн хуулийн тусгай дэгээр явдаг. Тийм учраас тэр дэгийн дагуу улсын их хурал дээр засгийн газрыг огцруулах асуудлаар уг томьёоллоор санал хураах хүртэл бидний хэсэг нөхдүүд улсын их хурлын эрчинд орохгүй гэдгээ аль бие усаар мэдгэж байна. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 101-2-д төрийн байгуулалтын байнгын ороо ерөнхий сайдыг огцруулах саналыг хуралдаанаараа хэлэлцэж санал дүгнэлт гарган нэгдсэн хуралдаанд танилцуулнаа. За 101-3-т нэгдсэн хуралдаан байнгын орооны санал дүгнэлтийг сонсож ил санал хураалт явуулнаа гэсэн. За энэ бүх процедурууд дэгийн тухай хууль заасны дагуу явагдаж дусснаар өнөөдрийн ингээд төрийн байгуулалтын байнгын ороо ерөнхий сайдыг огцруулах асуудал энэ хүрээ дуусж байгаа. Байнгын ороо мэдээж хуралж байгаа. Энэ санал дүгнэлтийг алгасаж янз бүрийн байдлаар явна гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр нөхцөл байдал бол яг л энэ хууль заасан өмнөх явж исэн жишгийн дагуу явнаа. Тэгээд энэ бол үндсэн үйлдэлтэй зөрчилж байгаа зүйл байхгүй. Ахлан сайд, бям цогт сайд гэдэг ингээд энэ сайд нар бүгдээрээ саяын уншиж сонсгосон 3 удаагийн засгийн газрыг огцруулах асуудал дээр гуруула гишүүн байсан, бас сайд байсан. Тэгэхээр одоо юу гэдгийг энэ жил болохоор энэ нь болохоор буруу, өмнөх жилд болохоор энэ нь болохоор зөвч гэдэг юм уу, ийм одоо байгаагүй. Тэгэхээр энэтэй холбоотой ерөөсө маргаан нэгдүгээр тогт гарч байгаагүй. Дэгийн тухай хууль үндсэн хуулийн энэ заалтыг зөрчсөн байна гэдэг хэрвээ асуудал байгаа бол энийг нэгдүгээр цэцсэйтнэ. Гэхдээ энэ заалт урд өмнө байсан заалт. За энэхүү улсын ерөнхий сайдыг огцруулах асуудлыг улсын хурал хэрхэн хэлэлцэх вэ? Ямар саналын томьёолоор оруулж вэ? Ямар хуулийг баримталж хэлэлцэх вэ гэдэг дээр Монгол Ардын намын гишүүдийн зүгээс 2 өөр байр суурийг илэрхийлээд 2 өөр хуулийн тайлбарыг бол өгч байгаа. Ингэхдээ бол зарим Монгол Ардын намын гишүүдийн зүгээс бол улсын хурлын чуулганд оролцож суухгүй ерөнхий сайдыг бол үндсэн хуулийн бус аргаар огцруулах гэж байна гэдэг мэдээллийг бол өгсөн байгаа. За тэгвэл ардчилсан намынхан буюу сөрөг хүчний зүгээс ямар байр суурийг илэрхийлвэ гэдэг яриг тун утгагүй хөрвөх болно. Тэгэхээр яг энэ ардчилсан намынхны зүгээс ерөнхий сайдыг огцруулах асуудалтай хамт зэрэгцүүлэн улсын хурлын даргаыг огцруулах асуудлыг ч мөн хэлэлцэх шаардлагатай гэдэг бол зарчмын шаардлагыг бол гаргасан байдаг. За энэ дагуу бол яг энэ улсын хурлын даргын дэргэдэх зөвлөлөөр хэлэлцэх асуудлынхаа товд яг энэ улсын хурлын даргаыг огцруулах асуудлыг ерөнхий сайдын огцруулах асуудалтай хамт оруулах нь зүйтэй гэдэг юм шаардлагыг тавьсны дагуу яг энэ улсын хурлын даргын дэргэдэх зөвлөл бол энэ шаардлагыг хүлээж аваад улсын хурлын даргаыг огцруулах шаардлагыг бол оруулж ирсэн байдаг. Тэгэхээр ардчилсан намынхны зүгээс яг ямар шаардлагуудыг хөргүүлв, ямар улс төрийн шийдвэр гаргав гэдэг яриг та бүхэнд яг одоо хүргье. Улсын их хурлын даргаыг ерөнхий сайдыг огцруулах асуудлыг дийлэнх олонхын саналаар шийдэж огцруулж Монгол улсыг энэ хямралт байдлын босгон дээрээс гаргах ёстой гэж саналаа Ардчилсан намын бүлэгт би бас танилцуулнаа. Одоо бид нэр эндээс гараад би улсын их хурлын даргын өрөөнд очино. Бид нэр шаардлага тавина. Улсын их хурлын даргын зөвлөлийг нийт аралтай хуралдуулж өнөөдрийн хилцэх асуудлын байнгын хороо болоод нэгдсэн чуулганы хилцэх асуудлын дараалал улсын их хурлын даргаыг огцруулах асуудлыг 67 гишүүнээр өргөн баригдсан асуудлыг яаралтай оруулж ирж зэрэгцүүлж өнөөдөртөө хилцэж асуудлыг энэ өнөөдөрт нь шийдэж дуусгах ёстой гэдэг юм байр суурийг би Ардчилсан намын бүлгийн хуралдаанд танилцуулах гэж байгаагаа бас та бүхэнд мэдээ. За энэхүү яг энэ ардчилсан намынхны тавьсан шаардлагын дагуу улсын хурлын даргын зүгээс нэг шийдвэрийг бол гаргасан байдаг. За тэрээр бол өөрийн хүсэл дээр ажилласаа чөлөөлөгдөх хүсэлтийг бол гаргаж төрийн байгуулалтын байнгын ороогоор энэ асуудлыг хэлэлцсэн. За гэхдээ бол ямар нэгэн асуулт асууж үг хэлж гишүүдийн саналыг авахгүйгээр шууд нэгдсэн чуулганаар хуралдуулаад энэ үеэр бол гишүүд асуултаа асуугаад явъя гэдэг саналыг гаргасан нь бол төрийн байгуулалтын байнгын ороогоор дэмжигдсэн байдаг. Нэг ёсондоо бол улсын хурлын даргаыг огцруулах асуудал, ерөнхий сайдыг огцруулах асуудалтай чуулганаар хамт
хэлэлцэгдэхэр болсон юм. За тэрээр яг энэ өөрийн хүслээр ажлаас чөлөөлөгдөх болсон үндслэлээ тайлбарлахдаа бол парламентын дархлааг хамгаалах үүднээс улс төр дүүсээд байгаа хямрал за Монголын төрд нүүрлээд байгаа энэ хагарал хуваагдлыг одоо шийдэхин тулд өөрийн хүслээр ажлаасаа чөлөөлөгдөж байна гэдэг мэдээлэл өгсөн байгаа. За тэрээр мөн энэ үеэр хэлэхдээ бол ерөнхий сайдыг хамт одоо огцорё гэдэг зүйлийг бол ярьсан байгаа. За нөгөө төгөр өөрөө бол ямар нэгэн байдлаар ямар нэг хэрэг төвөгт холбогдож байгаагүй дээр шалгагдаж одоо шалгуулсан зүйл байхгүй гэдэг зүйлийг ярьжсэн. Тэгвэл яг энэ ерөнхий одоо улсын хурлын даргын зүгээс огцрох өргөдлөө өгснийхаа дараа хэл мэдээлэлд хандаж яг юу гэж ярив ямар одоо гол зүйлсийг хэлэв гэдэг одоо чухал мэдээллүүдийг та бүхэнд хүргье. Бүрэн итгэлтэйгээр улсын их хурлын даргын албан тушаалаа өөрийн хүсэлтээр хүлээлгэн өгөх хүсэлтэд гаргаж өнөөдөр улсын их хуралд албан ёсоор мэдэгдэж байна. Цаашид над руу чиглэсэн гүтгэлэг эргэлзээ бүрийг бүрэн эцэслэж нэр төрөө сэргээх болно гэдгийг бас энэ ташрамд хэлье. Эцэст нь ерөнхий сайд зандан шатар тандаж хэлэхэд Монгол төрийн үйл ажиллагаа доктортой саадгүй хэвийн үргэлжлүүлэх үүднээс хоёулаа хамт тогтсох нь зүйтэй гэж үзэж байна. Бусад улс төрийн дотоод асуудлаа Монгол Ардын намын их хурлаараа хэлэлцэж шийдвэрлэх нь зүйтэй гэдгийг намын даргын хувьд албан ёсоор хэлье. За энэ улсын хурлын даргын зүгээс өөрийн өсөлтөөр огцрон гэдэг бол мэдэгдсэн байгаа. За энэ дагуу бол улсын хурлын нэгдсэн чуулганыг бол энэ 19 цагийн орчмын үеэс бол одоо хуралдуулан товлохын зүйтэй гэдэг шийдвэрийг гаргасан хэдий боловч яг одоогийн байдлаар бол улсын хурлын чуулганы хуралдааны эрс бол 50% хүрэхгүй байгаа учраас гишүүд бол хүлээлттэй байдалтай байгаа юм. За нөгөө талаар ардчилсан намынхны зүгээс яг ямар байр суурийг илэрхийлж байна вэ гэвэл нэгдсэн хуралдаанд одоо чуулганы хуралдаанд орж одоо суухгүй байгаа нэг шалтгаан нь бол энэ улсын хурлын даргын дэргэдэх зөвлөлд хүргүүлсэн одоо шаардлага бэлсэн хэсгээр бол намын бүлэг эргэж хуралдах шаардлагатай. За энэ хуралдсны дараагаар бол одоо чуулганы хуралдаанд орж суух уу, ямар одоо шийдвэр гаргах вэ гэдгийг нэгдсэн байдлаар хэлэлцэж одоо шийдвэрээ гаргана гэдэг зүйлийг бол ярьж байгаа юм аа. Мэдээлэл хүргэсэн баярлалаа Сүрлэгмаа. Дараагийн мэдээ хүргэе. Улаанбаатар хот болон орон нутгийн зарим газар өнөөдөр 14 цаг 20 минутын үед тог тасарсан. За энэхүү цахилгааны хязгаарлалтанд дунджаар 20 орчим минутын хугацаанд үргэлжилсэн. Эрчим хүчний яамнаас шалтгааныг нь тодруулахад Орос албаны улсын талаас импортоор авдаг эрчим хүчний холболт тасарснаас үүдэлтэйгээр ийм асуудал гарсан гэлээ. Монгол улс Оросын албаны улсаас 220 мегабайтын шугамаар цахилгаан эрчим хүчийг импортлж үйл ажиллагааны тогтворчлолтоо хангадаг байна. Харин өнөөдөр 14 цаг 20 минутын орчимд Оросын холбооны улсын талаас цахилгаан эрчим хүчний хангалт тасарсан байна. Иймд төвийн бүсийн эрчим хүчний нэгдсэн сүлжээний үйл ажиллагааг хэвийн үргэлжлүүлэхийн тулд 200 орчим мегабайтын хэрэглээг 20 орчим минутанд хязгаарласан. Оросын холбооны улсаас импортоор нийлүүлдэг эрчим хүч тасрах явдал жилдээ 1-2 удаа гардаг. Энэ нэхэвчлэн цагаагаарын таагүй үзэгдлээс улбаатай байдаг юм а. Эрчим хүчний системийн Оросын холбооны улс талаас тасарлаа гэхэд эрчим хүчний системээ доктортой авч үлдэх зорилгоор цогц ийм автоматикуудыг энэ системдээ суйрлуулад эхэлчихсэн. За энэний бас үр дүн гарч тэр чигээрээ харанхуй болчихгүй л гэсэн. Өмнө нь бол одоо юу гэдэг Оросын албаны улсаас тасрахад дагаад одоо гол цахилгаан станцууд маань давтан барьж чадахгүй унцдаг байсан. Одоо бол энэний эсрэг бол бид нар бас арга хэмжээ аваад нийтдээ хэрэглээнийхээ 80 орчим хувийг аваад үлдэж чадсан гэсэн. Үүнээс өмнө 2018 онд улс даяар тог тасарч байсан. 7 жилийн өмнөх тэрхүү нөхцөл байдлын үеэр улс даяар харанхуй болж байсан бол харин энэ удаа төвийн бүсийн 20 орчим хувьд тог хязгаарласан нь эрсдэлт нөхцөл байдалд сайтар бэлтгэсний үр дүн гэв. Харин иргэдийн хувьд энэ өвөл цахилгаан дулааны хангалт тасрахгүй гэдэг санаа зовниж байна. Тэгвэл эрчим хүчний яамнаас өвөл зориулсан засвар үйлчилгээний ажил 70% явагдаж байна гэдгийг онцолсон юм. Тэнгэр телевизийн 7 мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна.
Багш нарын араас эрүүл мэндийн салбарынхан ажил хайж магадгүй байна. Багш нар сар гарын өмнөөс цалин нэмэх шаардлагыг төрүүлж хэрвээ эх жилийн улсын төсөвт багш нарын цалинг 3.5 сая төгрөг болгон нэмэгдүүлэх төсвийг суулгахгүй бол 10 сарын 16-ны өдрөөс ажил хаялт зарлахаа урьдчилан мэдэгдээд байсан. Тэгвэл үндсэн цалингаа сарын 3.5 сая болгон нэмэгдүүлэх шаардлагад эрүүл мэндийн салбарынхан нэгдэж мөн л өнөөдрөөс төв талбайд суулт хийж эхэллээ. Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчдийн эвлээс дараах шаардлагыг засгийн газар түргүүллээ. Эмч нар үндсэн цалингаа 3.5 сая төгрөг төрөх шаардлагаас урахгүй бөгөөд засгийн газараас эмч нарын цалин 15%-аар нэмэгдүүлэх саналыг хүлээн зөвшөөрөхгүй гэдгийг мэдэгдэж 2026 оны улсын төсвийг эргүүлэн татаж эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг нэмэгдүүлэхийг шаардаж буй ажээ. Хэрэв дээрх шаардлагыг засгийн газар биелүүлэхгүй бол эсэргүүцлийн дараагийн алхам болгож ажил хайна гэдгийг мэдэгдлээ. За жагсаал цуглаа хийгээд бид нэр шаардлага өгсөн байгаа. Шаардлага өгөөд ерөнхий сайд уулзсан. За ерөнхий сайд уулзахтаа бол та нар ажлын хэсэг гаргаад ямар боломжоор судлаах. Бид судлах ёстой хүмүүс биш штэ. Бид шаардах ёстой хийсэн хөдөлмөртөө тохирсон цалин хөлсөө авах ёстой болохоос төрийн хийх ёстой ажлыг бид судлаад явж явах ёсгүй. Тэрнээс биш эмч ажилтнууд өнөөдөр улс төржиж энэхүү жагсаал цуглаа суултыг хийгээгүй. Эмч ажилтнууд энэ улсын төсвийг эргүүлэн татаа гэсэн шаардлагыг тавиад мөн салбарын эмч ажилтнуудын үндсэн цалин 3 сая 500 мянган төгрөгт хүргэе гэсэн шаардлагаа шаардаж суултыг хийх гэж байна. Өнөөдөр маргааш 2. За хэрвээ асуудал шийдэхгүй бол бид нэр эх 7 хоногоос суултаа бол үргэлжлүүлнэ. За өнөөдөр манай эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчдийн эвлэлийн холбооноос аль эст цагаас одоо шүлээгийн төсвийг анх боохоос нь өмнөх үеэс нэгтлээд яг энэ эрүүл мэндийн салбар чинь өөрөө харанга дийлдээд юу юуг одоо шүүл яг энэ салбар маань нуруу унахад бэлэн нөхцөл байдал үүсчээд байна гэдгийг үе үеийн засгийн газар улсын хурлд шаардлага мэдээлэл өгсөөр ирсэн. Харамсалтай нь яг энэ шийдвэр гаргагчнаар энэ улсын хурл засгийн газар маань нийгмийн хэмжээний ийм хямрал болж байхад харамсалтай нь энэ хоорондох одоо шүүл яг энэ талцал хуваагдал хоорондын харилцан бие биенийг одоо хар цагаан өнгөөр будах энэ тэмцэл дарга цэргийн суудлын төлөө хэтэрхий их ажил өгч. Энэ цаг мөчид үйлдвэрчний эвлүүдээс явуулж байгаа энэ тэмцлийн үйл ажиллагаа бол яг цаг үеэ олсон тийм арга хэмжээ. Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчдийн эвлээс эрүүл мэндийн салбарын 2024-өөс 2026 оны үнийн терапи нэмэлт хилцээр яамны санаачлахгүй байдлаас үүдэн зогсон байдалд орсон гэж тайлбарласан бол уг хэвлэлийн урлаас 2 цагийн дараа эрүүл мэндийн яамнаас хариу тайлбар мэдэгдэл хийлээ. Яамны зүгээс 2024-өөс 2026 онд хүртэл хэрэгжих энэхүү гэрээний биелэлтийг өнгөрсөн хугацаанд нэгж дүгнээгүй гэрээг дүгнэх 3 тал хэлцээрийг үйлдвэрчдийн эвлэлийн дарга наран туяа дундаас нь орхин гарч явсан. Тиймээс гэрээ дүгнэж чадахгүй нөхцөл байдал үүссэн. Түүгээр зогсохгүй эрүүл мэндийн салбарын түүхэнд байгаагүй ажил хаялтыг уриалж буй хүмүүс хуулиар хүлээсэн үргээ биелүүлж гэрээгээ дүгнүүлээсэ гэж хүсэж байна гэсэн юм а. Хэрвээ бид энэ даатгалын сангаа эвтэйхэн авч яваад үр ширгүү байх юм бол эх 23 онд цалин 30-аас 40% нэмэх боломжтой. Одоо энэ нэмж байгаа 15% үндсэн цалингийн нэмэгдэл бол эмч зөвлөгч болгон дээр маш таатайгаар очиж байгаа. Үндсэн цалин нэмэгдэхээр дагалдаад нэмэгдэл хөлс жижүүрийн цалин, ажилласан жил зэрэг цэвийн цалин нэмэгддэг. Дунджаас 400-аас 800 мянган төгрөг эх оноос эмч зөвлөгчдийн гар дээр бодитоор нэмэгдээд очно. Одоо 250 гаруй өрхийн эрүүл мэндийн төв тэнд ажиллаж байгаа 4000 гаруй эмч ажилчид нэгдэж үйл ажиллагаа явуулдаг. Гэхдээ өнөөдөр бид нарыг одоо ажил хаялтанд оролцооч, ажил хаяач гэж ингэж уриалж байгаад би бол энэ эсрэг байгаа. Ер нь би энэ үйлдвэрчний байгууллага юу өнөөдөр ингээ 10 сар болгонд гарч ирдэг энэ дээр би эмчилээд төсөв боогдсон улсын хурлд өргөн баригдсны дараа одоо ингэж ийм асуудал үүсгээд тэгээд тэрэндээ одоо төрийн байгууллагын эмчнэрээ оролцуулж чадахгүй өрхийн эмнэлгүүдийг та нар орчуулж жагсаал хийгээч та нарын мөнгө бага байна та нар тэгэж яагаад уриалаад явж байгаад үнэхээр харамсаж байна. За тэгээд Зандан шатрын засгийн газар төсвийн төсөл боловсруулахдаа иргэдийн саналыг авсан. Иргэдийн зүгээс төсвийн санхүүжилтийг зайлшгүй нэмэх салбараар эрүүл мэндийн салбарыг нэрлэж санал өгсөн. Тэр ч утгаар 2026 оны төсөвт эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг 5.5%-аар нэмсэн. Гэвч энэхүү төсвийн дийлэнх нь эрүүл мэндийн даатгалын сан эмчилгээ үйлчилгээний тус барилга байшин зарцуулагдаж байна гэх шүүмжил их байна. Харин яамны зүгээс улсын төсөв суулсан салбарын санхүүжилт ердөө 44 тэрбум төгрөг байгаа. Шинэ эмнэлгийн барилга байшин болон хөдөө орон нутгийн эрүүл мэндийн төвүүдийн
тоног төхөөрөмжийн санхүүжилтийн төсвийг улсын төсвөөс бус Азийн хөгжлийн банкны $225 мянган хөнгөлөлттэй зээлээр шийдэж байгаа гэж тайлбарласан юм а. Өнөөдрөөс багш нар хугацаагүй ажил хаялт зарлаад байна. Энд 300 гаруй сургууль цэцэрлэг нэгджээ. Хэдийгээр өчигдөр засгийн газраас багш нарын цалин 20% нэмэх боломжтой гэд шийдвэр гаргасан ч багш нар цалингаа 3.5 саяд хүртэл энэ байр сууриндаа бат загсна гэлээ. Сурагчдын хичээл эхлээд 45 хоног өнгөрч байхад одоо хүртэл сурагчид сурах бичихгүй байгааг 5 дугаар сургуулийн энх батагш хэлж байна. Энд бол сурагчдын сурах хэрэгэд ашиг сонирхлын зөрчил орсон тендерийн асуудалтай холбоотой наад захын энгийн жишээ гэж дурдлаа. Цаашлаад багш нарын ур чадварыг үнэлж 40% нэмэгдэл олгон гэж ярьдаг. Гэхдээ бодит байдал дээрээ багш нарыг үнэлж сурагчдаас шалгалт авахдаа хичээлийн агуулгаас агсан түвшний хичээл дээр огт үзээгүй зүйлсээр шалгалт авдаг гэлээ. Тиймээс ур чадварын нэмэгдлийн 40%-ийг авдаг багш нар цөөхөн байдаг гэдгийг учирлаж байлаа. Мөн өчигдөр боловсролын сайдын хийсэн мэдээллийг багш нарыг доромжилж байна гэж багш нарын төлөөллүүд үзэж байна. Мэргэн арга олсон буюу одоо нэг юм тэгж байжгаад 3 жилийн дараа их сайхан болно гэж ингэж одоо өдөр сайд чи өөрөө гарч хэлж штэ одоо ингэ бид нар одоо нэг сайхан төлөвлөж байна. Та нар төвчээртэй байж. Төвчээр нь барагцаад байгаа хүмүүсийн өөдөөс тэгж ярьж штэ. Тэгээ байж тэнгуүч бид нар чинь бодлогоо өөрчлөлөөд одоо 20% нэмнэ. Тэгснээр дараа нь одоо маш өндөр хувьтай болгоно. Энийг чинь 30 жил сонслоо шүү дээ. 30 жилийн дараа бас байх байдаг юм энэ чигээрэл байж идэг. Тэгэхээр энэ төлөвлөсөн төрөөс хийж байгаа тогтолцооныхоо төлөв хийж байгаа ажил нь өөрөө хуурсан худалч. Дэлгэр цэцэг 30 жил дуу хөгжмийн багшаар ажиллаж байгаа ч сард шимтгэл нь хасагдаад сая гаруй төгрөгийн цалин авдгаа учирлаж байлаа. Тэтгэврт гарах төгсөн тул зээлж гарах боломжгүй гэдэг шалтгааныг банкнаас сонсох болсон гэлээ. Боловсролын байгууллагад 30 жил ажилласан ч хүүгээ тусдан гаргах боломжгүй болтлоо. Ядруухан амьдарч байгаа тул ажил хаялтад нэгдэж байна гэсэн юм а. Түүнчлэн тэрээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сурах эрх боловсролын салбарт хангагдахгүй байгааг учирлаж байна. Учир нь тэрээр өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй тул сурах орчин нөхцөл боломжоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд хэрхэн ялгуурлагдаж байгааг өөрийн биеэр мэдэрч байна гэсэн юм а. Боловсролын салбарт цалин нэмэхээс гадна хүүхдүүдийн сурах орчин нөхцөлийг сайжруулах хэрэгтэйг хэллээ. 31 жил боловсролын байгууллагад ажиллаж байгаа. Гэтэл өнөөдөр одоо хүүхдээ өвлөсөн хөрөнгө алга, хүүхдээ эмчилүүлэх мөнгө алга, анхаарч байгаа анхаарал боловсрох орчинд энэ хүүхдүүдэд бас байхгүй байна. Энийг би бол багшгүйний үүднээс би өөрөө бас багш болохоор хүүхдээ илүү цаг гаргаж гэрээрээ ажилтдаг мөртлөө яг хүүхдээ аваачаад өөр тусгай сургуульд өчиг гэхээр тийм сургууль нь энэ Монгол улсад үнэндээ алга. Байгаа нь бол тэгэл сэтгэлд хүрдэн хүүхдийн яг сонирхолд нийцсэн юм боловсролд олгож байгаа энэ систем байхгүй байна. Бодлого байхгүй байна. Түүнчлэн боловсролын салбарт залуу тэр дундаа эрэгтэй хүн ажиллахад маш хүнд байдгийг очир багш учирлаа. Гэр бүл зохиож амьдралаа авч явахад бага ангийн багшийн цалин баг ажлын ачаалал хүндхэн тул 3 жил бага ангийн багшаар ажиллаж байгаад эцэст нь биеийн тамирын багш болох сонголтыг хийсэн гэлээ. Ерөнхийдөө бол залуу багшийн хувьд гэвэл багшийн авж байгаа цалин арга амьдралд бол яг үнэлэхэд хөрөлцдөг. Тийм учраас ч эрэгтэй багшийн тоо цөөхөн байдаг бах. Тэгээд ажлаас гарах тохиолдол цөөнгүй байдаг. Тэгээ ерөнхийдөө үндсэн цалин үүсгэх юм бол за нөгөө татвар татааснуудаа бүгдийн төлөөд тэр нь гар дээр ерөнхийдөө 200 сая гарсан байдаг. 30 жил боловсролын салбарт ажилласан багш нар туйлдаа хүрч байгаагаа илэрхийллээ. 30 жилийн өмнөхөөсөө сайжирсан зүйлгүй дундаж цалингаас доогуур цалин авдаг хിവэрэ ба өдрөөс өдөрт боловсролын чанар муудаж байгааг хэллээ. Түүнчлэн жилээс жил боловсролын салбарт ашиг сонирхлын зөрчил нэмэгдэж, түүний үр дүнд хүүхдүүд сурах эрхээрээ хохирсоор байгааг ч хэлж байлаа. Боловсролын салбарт хөрсөн дээрээ буухааргүй төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж, үр дүнгүй төсвийн мөнгийг зарцуулж байхын оронд тогтолцоогоо сайжруулж сургалтын чанарыг сайжруулах хэрэгтэйг багш нар хэлсээр байна. Түүнчлэн багш нар цалингаа 3.5 саяд хүртэл хугацаагүй ажил хаялдаа үргэлжлүүлэхээ хатуу мэдгдсээр байна. Багш нараа хугацаагүй ажил хайж эхэлсэнтэй холбоотой бага насны хүүхдүүдийг харах хүнгүй болж өдөр өнжүүлэх төвүүдийн ачаалал ихсэж байна. Мөн эцэг эхчүүд цэцэрлэгийн насны хүүхдүүдэд харах хүний эрэлт гарчээ.
Илгээрээ хэвцэн боловсролын салбарын үр дүнд эхнээсээ сурагчид хохирч эхлээд байна. Ажил ихтэй эцэгчүүд багш нарын ажил хаялттай холбоотой хүүхдүүдэд харах боломжгүй тул өдөр үнжүүлэхэд хандхаас өөр аргагүй байдалд хүрч эхэллээ. Сая багш нарын ажил хаялт болж ингээд эцэг хүүд бас нааш нүгч нэгдүгürt ажил төрлөө хийх гэж идэг баг, хоёрдугаар бас хүүхдээ аюулгүй байдлаа бас бодож ингэж өгсөн баг. Тэгээд тогтмол ийм үйл ажиллагаа явуулдаг учраас эцэгчүүд бүр ингээд өгöd сурчсан. Тийм, ер нь зардалцаа хүүхэд байна. Зарлаагүй сургуульч байна. Бас дараа 7 хоногоос зарлана гэж чинь тиймэрхүү байдалтай л энэ. Ингээ ганц хоёр сургууль бид манайх чинь ингээ ер нь тойроод сургуулиудаас хүүхдүүд аваа явчтэй. Тэгээ яг 50% нь ажил хайцсан. Өдөр үнжүүлэхийн төлбөр дунджаар сарын 400-аас 500 мянган төгрөгийн хооронд байдаг. Боломжтой эцэгчүүд өдөр үнжүүлэхэд хүүхдүүдээ өгч хичээлийн хоцрогдолд орохоос сэргийлэх арга хэмжээг чадлаараа авч хэрэгжүүлж байна. Харин нөгөө талдаа өдөр үнжүүлэхийн төлбөр төлөх боломжгүй айл өрхийн хүүхдүүд хичээлээ орохоо хүлээн гэртээ сууж эхэллээ. Түүнчлэн нөгөө талд цэцэрлэгийн багш нар ажил хайж эхэлсэн тул цэцэрлэгийн насны хүүхдүүдийг гэрт нь харах хөнгөйдөж хүндхэн байдал эцэгчүүдэд тулгамдж эхлээд байна. Тэнгэр телевизтэй хамтаагаад баярлалаа үзэгчдээ 7 мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Харбины гэрээг хянан шалгах төр хороог байгуулах ажил хойшлогдлоо. Учир нь энэ намрын чуулганы ээлжилт хуралдаанд 2 хүртэлх хянан шалгах төр хороол байгуулах хязгаараас хэтэрсэн учир боломжгүй болжээ. Өөрөөр хэлбэл улсын их хурлын гишүүн Баярмаагаас өрсөж оюун эрдэнэ ухаан худгийн асуудлыг шалгах төр хороог байгуулахаар болжээ. Ингээд нүүрсний үнийг хэрхэн яаж тооцсон маргаантай хэлэлцээр энэ талаар мэдэх боломж энэхүү нэг хэсэгтлээ л бохирдлаа. За яг 1-7 хоногийн өмнө нууцад авсан автыг гэрээнүүдийг ил болгох засгийн газрын тогтоолын төслийг баталсан. Ингээд хамаг нүүрсний гэрээг хамсан гэгдэх бод группийн талаарх мэдээлэл ил тод болсон. За гэвч нүүрсний үнийг хэрхэн яаж тооцсон эргэлзээтэй Харбины гэрээ одоо хэрэн нууцад багтаж байна. Сарын өмнөөс эхлэн улсын хурлын гишүүн Баярмаа болоод Ганбаатнаар гашуун сухад ганц мод хилд амсан төмөр зам буюу нүүрс худалдан авах Харбины гэрээний асуудлаар хянан шалгах төр хороо байгуулах ажлыг санаачилсан. Улсын хурлын тухай хуульд зааснаар нийт гишүүний 4/1-ээс тоошгүй буюу 32 гишүүн дэмжигвэл хянан шалгах төр хороо байгуулах эрх нь нэгдэх ёстой. Энэ дагуу гишүүдийн гарын үсгийг зуруулах гэж гүйж авсан хойгуур нь улсын хурлын гишүүн оюун эрдэнэ аль хэдийн ухаан худгийн асуудлыг шалгах төр хороог байгуулжээ. За ингэснээр Баярмаа Ганбаатнаар хянан шалгах төр хороог байгуулах боломжгүй нөхцөл байдал үүсэж байгаа юм а. За учир нь хуулиар тухайн ээлжид чуулганы хугацаанд 2 хүртэлх хянан шалгах хороог байгуулах тоотой. Одоогоор улсын хурлын гишүүн Бат Найрамдал оюутлогын асуудлыг шалгах төр хороог байгуулж байгаа юм а. Даваа гарагт нь оюун эрдэнэ гишүүнийг өгцөн гэдгийг бол мдээгүй байсан. Пүрэв гарагт л мэдсэн л дээ. Тэг яг жоохон удааширсан л да. Гишүүд бас зурхгүй байсан. Зурна гэдээ амлсан байсан хүмүүс бол бас нэг бол дарамт ирж гэн, нэг бол одоо гуйлт ирж гэн, бити зураач гэдэг ингэсэн учраас боллоо гэх мэтээр эргэж бутсан асуудлууд үүссэн. China Energy гээд бүгд найрамдах хятад ард улсын компани өөрөө за одоо өгөө гэж зөвшөөрөл олгосны үндсэн дээр л ил гарна. Бусдаар бол бид нар авч чадахгүй. Өөрөөр хэлбэл одоо Монгол улсын иргэдийн мэдэх хэрэг бүгд найрамдах хятад ард улсын China Energy гэдэг компани зөвшөөрөл олгох хэсгээс хамаарах болчиход байна. Энэ хороог байгуулах ажлыг дараагийн буюу хаврын чуулганаар үргэлжлүүлэх боломжтой. За гэхдээ Харбины гэрээг нууцаас гаргахад Хятадын дэлхийн компаниас буюу China Energy компаниас заавал зөвшөөрөл авах шаардлагатай гэдгийг хэлж байсан юм а. Харин 5-7 бүлэг ордод хамаардаг ухаан худгийг шалгах хороог байгуулахыг улсын хурлын гишүүн Ган Хүлэг, Жаргал сайхан Лувсан Жамц, Мөнх Баясгалан Намин Чимэг, Номтой хоёр зэрэг гишүүд дэмжижээ. Энэ хороо нь 5-7 бүлэг ордод хамаарах офтик гэрээнүүд хууль тогтоомжид нийцсэн хэсгийг хянана. За мөн энэ ордын ашиглалтын мөнгө урсгалд дүн шинжилгээ хийх гэсэн 3 зорилготой юм байна.
Нийслэл Улаанбаатар хот чимээгүйхэн төсөв баталдаг жишгийг энэ удаа давтах уу гэх асуултыг судлаач нар тавьж байна. Өнгөрсөн жилийн улсын төсвийн маргааныг сүүдэрт 2025 оны төсвийг олон нийтэд мэдэгдэлгүйгээр нууцлах шахуу баталсан байдаг. Үр дүнд нь бродюр зэрэг төсвийн мөнгийг өргүүдүүлсэн асуудал гарсан тул энэ жил авилгатай тэмцэх газраар дамжуулан төсвийн ил тод байдлыг хангуулан ажиллах дээр тулсан талаар хөндлөнгийн судлаач нар хэллээ. За Ярамгийн урд хэмжээд нийслэлийн эсрэг даргын хамгийн газар гих их айл бий. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд нийслэлийн төсөв ингэж томорчээ. 2023 онд зөвхөн нийслэлийн төсвийн нийт орлого нь 526 тэрбум төгрөг байсан. Одоо харин 3 дахин нэмэгдэж 1.5 их 80 төгрөг болжээ. Засаг даргын захиран зарцуулах эрхтэй төсвийн хэмжээ нь хүртэл 5 дахин нэмэгдэж 5 их 80 төгрөг. Урсгал зардлын хэмжээ нь хүртэл 3 дахин өсөж 1.1 их 80 төгрөг боллоо. Ийм том бүтцтэй болсон нийслэл хот улсын төсөв батлагдсны дараа төсвөө батлах цагалбартай. За гэтэл одоо хэрнээ хотын төсвийг нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлаар хизээ хэлэлцэх тов тодорхойг байгаа юм а. Эрх бүхий албан тушаалтнуудад төсвөө танилцуулах ёстой, нээлттэй өгөх ёстой гэдэг энэ шаардлагыг авилгатай тэмцэх газраар дамжуулан бид нар одоо ингэж нийслэлийн төсвийн төслийг авахар одоо ингэж бэлдээд байж байна. Гэтэл энэ бол угаасаа л нээлттэй ил тод байх ёстой мэдээлэл. Гэтэл энийг ингэж нуунд дарагдуулснаас болоод маш олон одоо хууль зөрчсөн тендерүүд явагдаж байна. За одоо иргэдийн төлөөлөгчд маань өөрсдөө бас төсвөө уншиж амждаггүй гэдэг чинь ер нь бол яг ингэж тулгамдж байгаа гол нөхцөл шаардлага нь бол нийтэд ерөөсөө ил тод нээлттэй мэдээлэхгүй байна. За хэрэгтэй байгаа. Ер нь бол өмнөх жилүүдээс харахад бол одоо нэлээд одоо хугацаанд өгсөн үед одоо заримдаа ил болохгүй, заримдаа бол нэг одоо PDF файлаар ил болгосон төдий ингээд бол нэлээд батлагдаад яваад байгаа. Тэгэхээр энэ ерөнхийдөө бол нийслэлээс харахад бол одоо нөгөө бас нөгөө хөшөөгөө одоо төвчлөлт хийж байгаа нэрээр бол нөгөө хөшөөнүүдэд барьсан хിവэрэ байна. Тэгэхээр зэрэг нөгөө ер нь улсын хувьд бол нөгөө хэмнэлт ингээ хийх юм шаардлагатай байгаа. Гэтэл бас нийслэлийн төсвөөс бол үр ашиггүй бас төслүүд бас нэлээд явж байгаа. За өнгөрсөн жил улсын төсөв батлагдаагүй байхад нийслэлийн төсвийг төрүүлж баталсан асуудал гарсан байна. Ингээд дахин төсвөө хэлэлцэж батлахдаа урсгал зарлаа бууруулж хөрөнгө оруулалтын хэмжээг нэмэгдүүлсэн төсвийг эцэслэн баталсан байдаг. За хуулийн зааснаар улсын төсвийг 11 сарын 15-наас өмнө батлах учиртай. За гэвч улс төр ороо босгоо байгаа энэ үед төсвийг хэлэлцэх ажил орхигдсоор байна. Өнөөдөр хүртэл төсвийн асуудлыг улсын хурлын нэгдсэн чуулганаар хэлэлцүүлэх ёстой байсан ч эрс бүрдээгүй гэдэг шалтгаанаар бас л хойшлуулсан. За энэ мэт улсын төсөв хойш тавигцаар байгаа асуудлаар халахвчилж нийслэлийн төсөв батлах процесс чимээгүйхэн өнгөрөхгүй гэсэн болгоомжлол олон нийтэд байсаар байна. 2002 оноос хойш манай улсын 70 гаруй мянган оюутан HSK хятад хэлний шалгалтыг өгчээ. Энэ жил гэхэд 18 мянга гаруй оюутан HSK шалгалтыг өгөхөөр болсон байна. Жилээс жилд шалгалт өгөх оюутан болон хятад улсад суралцах оюутны тоо 2 дахин нэмэгдэж байгааг Хятад Монголын талууд онцлоо. Өнөөдөр Хятадын боловсролын үзэсгэлэн 2 дахь удаага манай улсад зохион байгуулагдлаа. Хятад улсад хамгийн эрэлттэй байгаа топ мэргэжлүүд нь инженер, технологи, бизнес, эдийн засаг, эрүүл мэнд, хятад хэл, соёл судлал чиглэлийнх байна. Түүнчлэн Монгол оюутнууд хиймэл оюун мэдээллийн технологи, инженер зэрэг мэргэжлүүдээр түлхүү суралцж байгааг Хятадын ихтэй сургуулиудын төлөөллүүд онцлолоо. Одоогоор 180 гаруй орны 500 мянга орчим гадаад оюутан тус улсад суралцж байна. Боловсролын үзэсгэлэн Монгол улсад зохион байгуулж байгаа нь Монгол залуусд хятадд суралцах боломжийг олгох, ирээдүйн чадварлаг боловсон хүчин болоход нь дэмжлэг үзүүлэх утга учиртай. Монгол оюутнууд хятадд суралцахад маш онцлогтой байдаг. Бусад улс орны оюутнууд хятад хэл соёлыг ихээр сонирхдог. Харин Монгол оюутнууд хиймэл оюун, менежмент зэргийг их сонирхож байна. Сүүлийн жилүүдэд Хятад улс боловсролын чанар олон улсын хамтын ажиллагаагаараа дэлхийд тэргүүлэгчийн хандлагатай болж олон улсын оюутнуудын сонирхлыг ихээр татах болсныг боловсролын салбарын төлөөллүүд онцолж байна. Олон улсын хөтөлбөрүүдийг өргөжүүлж гадаад оюутнуудад зориулсан тэтгэлэг сургалтын боломжийг Хятад улс нэмэгдүүлж байгаа гэлээ. Гадаад оюутнуудын HSK шалгалт өгөх оюутнуудын тоо болон хятад хэл сурах сонирхол нэмэгдэж байгаа нь дипломат харилцаа, гадаад худалдаа, соёлын солилцоо нэмэгдэж байгаатай холбогдож байна. Захирлын зөвлөх энэ удаагийн боловсролын үзэсгэлэн нийт хятадын топ ихтэй 27 сургууль оролцож байгаараа илүү онцлогтой. HSK шалгалтаа өгснөөр өөрийнхөө одоо боловсролын төвшинг сорихын зэрэгцээ HSK 4, 5 дугаар дэсээс дээшээ оноо авсан тохиолдолд ихтэй сургуулиудад аплайдаад сургуультаа одоо өргөдлөө илгээх бүрэн боломжтой байгаа.
Хятадын их дээд сургуулиуд сүүлийн 10 жилд боловсролын чанараа эрс сайжруулж, дэлхийн шилдэг сургуулиудын жагсаалтад олон сургууль багтдаг болсон. Тухайлбал Цинхуа, Пекин, Жижиан, Пудан зэрэг их сургуулиуд нь инженер, эдийн засаг, мэдээллийн технологи, анагаах ухааны чиглэлээр дэлхийд нэр хүндтэй болжээ. Хятадын их дээд сургуулиуд англи хэл дээр хичээл заадаг, олон улсын хөтөлбөрүүд болон хөнгөлөлтөд суралцах олон боломжуудыг оюутнуудад санал болгож байна. Гамшигын үед хүний амнаас аюулгүй байдлыг хамгаалах нь амар биш ч ийм нөхцөлд хэрхэн зөв үйлдэх мэдлэг чадвартай байх зайлшгүй хэрэгтэй гэж онцгой байдлын ерөнхий газраас онцолж байна. Тус байгууллага Улаанбаатар хотод хөгжлийн бэрхшээлтэй иргэд гал түүмэр, газар хөдлөлт, үерус, өвчин тахлын үед хамгийн их эрсдэлтэй бүлэгт тооцогддог бөгөөд тэд өөрсдийгөө хамгаалах, бусдад туслах анх шатны мэдлэгтэй байх ёстой гэдгийг сануулсан сургалтыг зохион байгууллаа. Гинтээ осолд хамгийн ихэнд өртөх аюултай хүмүүсийг хөгжлийн бэрхшээлтэй иргэд бага насны хүүхдүүд, жирэмсэн эмэгтэйчүүд гэж үздэг байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг учирч болох гамшигаас урьдчилан сэргийлэх, өөрийгөө болон бусдыг аврах, хариу арга хэмжээ үзүүлэх ойлголтыг олгох зорилгоор Сэргээн засалт сургалт үйлдвэрлэлийн төв, гамшигаас хамгаалах сургалтын төв хамтран сургалт зохион байгууллаа. Сургалтын гол агуулга нь ямар ч нөхцөлд сандарч твдэлгүй тайван байх, өөрийгөө хамгаалах оролдлого хийх, гамшиг эрсдлийн талаар анхан шатны ойлголттой байх зэрэг байлаа. Манай мэрэгжлийн боловсрол ур чадвар сургуулийн маань сургалтын хөтөлбөрт гамшигаас хамгаалах одоо сургалт байдаг. За энэ хичээлээ бид нар бас жил бүр яг суралцагч нараа авчираад бас яг энэ газар дээр нь энэ одоо онцгой байдлын ажилтнуудтай хамтарсан сургалтыг одоо зохион байгуулдаг онцлогтой. Гинтээ осол байгалийн гамшигт өртсөн нийт тохиолдлын 70-80% нь цаг алдалгүй өөрөө өөрийгөө хамгаалснаар эсвэл хэн нэгний тусламжтайгаар аврагддаг байна. Гамшигын үед цаг бол алт юм. 1 секунд ч гэсэн үнэтэй хугацаа. Онцгой байдлын ерөнхий газар цагдаа эмчийн тусламж хүрэхээс өмнө цаг алдалгүй анхан шатны тусламж авах нь амь нас аврагдах хамгийн чухал хүчин зүйл юм а. Хэд хэдэн алтан дүрмийг хэлж өгч байгаа. Дасан дүрсэн хүүхдчээс өдөр ойлгож байна. Маш сайн тайван бай. Ямар ч тохиолдолд тайван байна гэдгийг одоо өстой бид нар ярьдаг ш ясмахантай шингэтэл ойлгоно. Тэрийг хэлэх хэрэгтэй. Хоёрдугаарт нь чи өөрөө амьд үлдэх хэрэгтэй гэдэг зүйлийг хэл. Намайг Марлко гэдэг. Би 19 настай. Энэ сургалтынхаа талаар сургалтаас юу ойлгож авч байна? За 101 дуудана. Гален мессеж дуудана. Гамшигын үед хүн бүхэн анхан шатны мэдлэгтэй байх нь чухал ач холбогдолтой. Тэр дундаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн аюулгүй байдал, эрсдлийг бууруулахад чиглэсэн энэ мэт байдал сургалтууд нь тэдний амь нас, эрүүл мэндийг хамгаалахад үнэтэй хувь нэмэр оруулж байна. Цаашид энэхүү сургалтыг тогтмол үе шаттай зохион байгуулж, хамрах хүрээг нэмэгдүүлэх нь нийгмийн бүх гишүүдийн оролцоотой гамшигын эрсдлийг бууруулах үр дүнтэй алхам хэмээн зохион байгуулагчид онцолж байна. Тэнгэр телевизийг сонгон үзэгт баярлалаа үзэгчдээ 7 мэдээллийн хөтөлбөр танд хүрэлээ.